Сая би өдрийн зоог Японы элчинд байрсан. Тэднийх бол 45 оноос хойш нэг ч өөрчлөлт ороагүй юм байна. За бид нар бол маш том өөрчлөлтүүд хийх гэдэг юм л. Нэг одоо ингээд төрийн тогтолцоогоо өөрчлөлт ч юм уу, хувьсгал явуул ийм өөрчлөлтүүд ордог. Тэгэхээр нэгэн тийм том өөрчлөлт хийе гэж байгаа бол сая ярьсан дээрээ. 500 гаруй дептад ярьж урсан хуулийг бид нар 76-аас суучаад одоо залхуурдаг ч юм уу, нэг нэгэ ярихаас төгшөх ийм байдал бол гаргаж болохгүй. Энэ бол улс орон ард түмний хэдэн 10 жилийн хувь зээ шийтгэж байгаа шүү бид нар. Тэрийг маш сайн бодох хэрэгтэй. Зүгээр яг би түрүү мөнх хориглог шүүний хэлсэнтэй санал нэг байгаа юм. Бүх хүмүүс үндсэн үйлдэл хийчихвэл ингээд яг мөрдөгдөд явна гэдэг бол ёстой худлаа шүү. Яг би энэ заалтыг бол бараг хасчихад болохгүй юм байхгүй байх гэж дэмжиж байгаа юм. Бид нар төлөлгөө бодлоготой байна гэж хуульчилсан юм баримтчгүй би. Хөгжлийн яамтай байсан уу? Байсан. Үндэсний хөгжлийн газартай байсан, хөгжлийн яамтай байсан. Тэглээгээд болоогүй. Тийм учраас бол заавал үндсэн хуулийн туснаар болчихгүй гэж бодож байна. А ерөн зүгээр энэ төлөвлөгөө бодлого үүмэлж байгаа ганц л юм байна. Намын мөрийн хөтөлбөр. Намын мөрийн хөтөлбөрөө намд боловсруулахтаа хачим хийгээ ажиж шүү дээ. Хаанч тэр урт хугацааны бодлого байхгүй юмыг оруулаад ирж байгаа шүү дээ. Тэгээд тэр нь засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр болоо хэрэгжиж байгаа шүү дээ. А тэгвэл өнөөдөр бид нар энийг энд хөндсөн үү? Гэхдээ хөндөөч юу ч болохгүй. За хөндөө. Үндсэн хуульд аваачаа жишээлбэл намын мөрийн хөтөлбөр одоо урт хугацааны хөтөлбөртэй нийцсэн байна гэд хийчихье. За тэгвэл айгүй бол нөгөө жижиг намыг бүртгэхдээ үндсэн хуультай зөрчилдөж ийн гэд хасаа хийчихнэ. Энэ ч л өнөөдрийн бидний байгаа байдал байхгүй юу та? Ямар ч хууль, ямар ч тогтолцоо бай явдаггүй. Бидэнтэй холбоотой байхгүй юу? Тийм учраас бол зүгээр одоо ингээ энэ дээр нэг юм орсон бол одоо бүх юмыг сайхан шийчнэ гэж бодож болохгүй. А оруулж байгаа бол гай болохгүй талаас нь маш сайн ярилцаа, залхуурахгүй ярилцаа. Ийм болно, тийм болно, ингэн тэгнэ гэж. Энэ чинь хувь зээ шийдэт байгаа гол суур хөө шүү дээ. Тийм учраас би энэ заалтууд дээр хасж байгаа юмнууд дээр энэ төр нэмж байгаа юмнууд дээр бас анхаараа. Зүгээр ер нь бол ийм олон зүйл заалтаар үндсэн хуулиндаа өөрчлөлт хийдэг орон би зүгээр сая 20-30 оног харлаа. Байдаггүй юм байна. Зүгээр тогтолцоон өөрчилжүүл томоохон хувьсгал мөвсгөл гаруул нэг иймэрхүү юм явдаг юм байна л. Тийм учраас маш том өөрчлөлт хийж гээ. А энэ дээр маш хариуцлагатай байхыг бид нэр одоо анхаарах хэрэгтэй байна л гэж бодод байна. Тийм учраас энэ ялангуяа төлөвлөгөөний асуудал энэ төр бол бид талтаасаа маш сайн ярих хэрэгтэй ш. Ерөөсө бид ингээд төлөвлөлтгүй явж гэн бодлохгүй явж гэн гэж яриад байдаг ш. Тэгээ одоо энийг яаж засах юм гэж гол үүмэлж байгаа юм намын мөрийн хөтөлбөр шүү. Энийг яах ёстой юм? Намын мөрийн хөтөлбөр дээр та хамаагүй юм ороод ирдэг шүү. Тэгэл үүмэл яйчдаг шүү. Тэгэл тэр нь мөрдөвдгөө, тэр нь засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр болдог. Энийг шийдэж байхад хичнээн гоё юм суулгаж өгөөд үндсэн үйлдэл хийж өглөөч тэр энэ юу төлөвлөгөө бодлого хэрэгждэг юм чинь засрахгүй ээ. За, Японы үндсэн үйлдэл